Монголын захирлыг сольсон асуудал намжаагүй байтал тус сургуулийг Оросын холбооны улсын мэдээлд үн төлбөргүй шилжүүлэх хүсэлт улсын хурлын даргад ирсэн нь анхаарал татсан. Тэгвэл Монголын төрийн өмчийн сургуулийг өөр улсад үнэнгүй билэглэх тухай энэ хүсэлт нь эх орносоо урвсантай адил хүлдэл хэмээн боловсрал шинжлэх ухааны сайд мэдгдсэн байна. Үүнээс гадна тус сургуулийн захирлаар Орос хүн тавиулахар нэрийг нь Оросын талаас эргүүлсэн нь тусгаар улсын дотоод хэрэгт оролцсон бүдүүлэг үйлдэл гэж энх хамглан сайд онцолжээ. Гэр саяхан улсын хурлын даргын нэр дээр одоо нэр бүхий төрийн бус байгууллагаас Оросын 3 дугаар сургуулийг одоо ер нь Оросын холбооны улсад үн төлбөргүй шилжүүлээ гэдэг ийм хүсэл тавьсан бичиг ирсэн гэж байна. Энэ бичигийн хариуд одоо ямар хариу өгөх гэж юм бол салбар яамны зүгээс та ямар одоо байр суурьтай байна? За одоо яг одоогор бол би яг улсын хурлын дарга дээр яг ийм бичиг ирсэн гэдэг нь харааг байна. Тэгээд улсын хурлын дарга дээр ирсэн бол бас мэдээж улсын хурлын дарга одоо холбогдох байнгаронд цохох болов гэж бодож байна. Гэхдээ энэ асуудал бол тэгээд эх орносоо оруулж ийн л гэж ойлгох хэрэгтэй шүү дээ. Өөрсдийнхөө одоо Монголд шилжээд ирсэн Монгол сургууль болцсон юмыг буцаагаад одоо Оросын албаны улсад нь буцааж одоо олгоё, өндөлөргүй олгоё гэдэг эцэгчүүд бас ийм загтал дээр гарын үсэг зурж байгаа Монгол эцэгчүүдийг бол би маш их гайхаж байгаа. Энэ бол одоо 92 онд унасаа Монголын хөрөнгөд шилжсэн ийм сургууль. Тэгээ одоо Монголоос санхүүжилтээ авдаг, бидний усах зардлаас санхүүжилтээ авдаг. Нийт одоо зардлынхан 70-80% нь бол эцэгчүүдийн төлбөр дээр явдаг, Монгол эцэгчүүдийн төлбөр дээр явдаг ийм л одоо Монгол сургууль шүү дээ, тийм ээ. Орос хэл задгал, Орос хэл дээр л хичээл хийдэг л Монгол сургууль шүү дээ. Тэрнээс Орос сургууль гэж бид нэр ойлгож болохгүй юм байна. Тэгэхээр энэ бол их тийм одоо юу гэх юм одоо хэлэх үгнэхээр болдохгүй байна, тийм ээ. Тэгээд ингээд бүх зүйлийг одоо жишээмээр өөрийнхөө өмчийн Монголын ард түмний өмчийг буцаагаад одоо нэг өөр ард түмний өөр засгийн газарт одоо шилжүүлнэ гэдэг ийм уваагийн үйлдэлүүд хийх тийм одоо Монгол зөрөхтэй Монгол хүн байхгүй бол гэж би бодож байгаа шүү дээ. Ер нь одоо яг хэдийгээр хамтарсан сургууль гэж байгаа боловч одоо яг өмчлөлийн асуудал бол Монгол улсын одоо нэр дээр бүртгэлтэй гэж ойлгоод байгаа. Төрийн өмчтэй бүртгэлтэй гэж ойлгоод байгаа тийм үү? Тийм төрийн өмчтэй сургууль шүү дээ. Тэ. Тэгээд одоо Оросын албаны улсаас бас энэ сургуулийн захирлт ийм хүн нэр дэвшүүлж яана энэ гэсэн нэг темирхүү одоо төрөмгийлсэн тийм захтлууд бас ирсэн байлээ. Тэг ингэж болохгүй. Энэ одоо Монгол сургуулийнхаа захирлыг монголчууд мэдэж одоо захирал удирдлагуудын тавих хэвээр. Тэгээд иймэрхүү маягаар одоо Монголын дотоод хэрэгт оролцох юм бүдүүлэг үйлдэлүүд бий гарч болохгүй л болоо гэж бодож байгаа шүү дээ. Бүр Оросын холбооны улсаас одоо таны салбарын яамны нэр дээр ерөн зөвхөр захирлыг нь Оросын талаас тавья гэдэг ийм хүсэлт ирсэн гэсэн үг үү? Бүр захирлын биш ийм үнийг захирлаар тавьмаар байна. Нэр дэвшүүлж байна гэсэн юм бичиг ирсэн байлаа. Энэ бол одоо эхлэл өвөөгүй явдал гэж би харж байгаа шүү дээ. Та хариуг нь яаж өгөх вэ? Энэ элчин сайдтай уулзаж хэлсэн та би бол Бурэдийн одоо боловсралтын сайд биш шүү. Би тусгаар тогтносон одоо Монгол улсын боловсралтын сайд. Тийм учраас бол та одоо Бурэдийнхаа сайдтай, Бурэдийнхаа боловсралтын сайдтай харьцаж байгаа юм шиг харьцаг дахиж бити гаргараа, юм алдаа бид дахиж бити гаргараа гэдэг ийм зүйлийг би хэлж ярьж анхааруулсан байна. Тэгэхээр нэр дэвшүүлсэн хүн нь одоо ямар хүн байсан юм бол таны нэг хэлээд байгаа тэр Бурэд хүн байсан юм уу? Орсын? Амьдхгүй Орс хүний л нэр ирүүлсэн байх шиг байлээ. Тэг би нэр өвчтнийг холбогдох усуд яасан учраас одоо ингээд энийг бол тийм заагалчгүй одоо яг л одоо өөрийнхөө дүрмээр л тоглох хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тэгээд ингээд энэ сургуулийн дүрм нөөрэө тусдаа дүрмтэй. А дүрм дээр бол би бас олон удаа хэвлэл мэдээлэл дээр гаргаж нөгөө бичиг баримтуудыг бас ард иргэдэд ил болгосон байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд энэ дүрмээр бол одоо энэ сургуулийн удирдлага, сургуулийн өмч энэ бүх зүйл бол Монголын талд шидэд явах хэл ийм л зохицуулттай байгаад байгаа шүү дээ, тийм ээ. Одоогөр хариугаа өгөөг байгаа юу? Ер нь зөвхөн татгалцсан хариу өгөхөд бэлэн гэсэн үг үү? Дүрмээр л явах хэрэгтэй гэж би ойлгож байгаа, тийм ээ. Өнөөдөр энэ сургуулийн гэрээ өчн төгөлдөр байна, дүрм өчн төгөлдөр байна. Тэгэл одоо гэрээгээрэл явах хэрэгтэй гэж ойлгож байна. Би одоо энэ сургуулийг Оросын албаны улсын өмчн шилжүүлчихгүй болов гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ асуудлаар ер нь та их хурлын даргатай бас зөвшилцгүй. Одоо их хурл ямар ч байсан их хурл ийм шийдвэр гаргахгүй болов гэж бодож байна, тийм ээ. Хурлын дарга төрсмөө ийм шийдвэр гаргахгүй болов гэж найдаж бодож байна, тийм ээ. Асуудал яригдлаа гэхэд их хурлын төвшөнд яригдах хэрэгтэй шүү дээ, тийм үү? Тэгэхээр их хурл дээр асуудал орж ирнэ гэсэн үг үү? Гэхдээ Монголын төр өөрийнхөө өмчийг бусад улсад үндүүлэргээр шилжүүлнэ гэдэг ийм шийдвэр гаргахгүй л хэрэгтэй.